Баярлалаа. Төрийн албан хаагчийн 900 тухай хууль орж ирж байна. Энэ хуулийг бид нэлээд сайхан чамбайруулж гаргах ёстой. Ажлын хэсгийн төвшөнд ярих болов уу гэж би ингэж бодож байна. Бид төрийн албаны зөвлөлөө байгуулад нэлээд тийм тогтвор суурьшилтаа чадамжжуулаад ажиллахлаа гэж ингэж ойлгоод байгаа. Тэгэхээр одоо энэ ёс зүйн хороо зөвлөлийг дэрэгдэн биш тотор нь нэгж болгож ажилуулах ёстой. Тэгж байж энэ бас нэг төрийн албаныхаа мэргэсэн байдал, соёл, ёс зүйн асуудал нь хангагдах ёстой болов уу гэж би ингэж хараад байгаа. Энүүнийг явц тунд нь зөв зохицуулах ёстой болов уу, энэ талаар ямар бодол байна вэ гэж. Хоёр дахь асуудал ёс зүйн асуудал хариуцлага ажлын бүтээмжийн тухай ярилгүй явах вэ? Энэ ярих ёстой зүйл. Гэхдээ монголчуудын өнөө хүнээр хүн хийдэг гэдэг юм уу? Эсвэл энэ төрийн боловсон хүчнийг бэлтгэдэг асуудлаа бид орхигдуулсан юм билий. Яг нарийн дэ. Тийм учраас энэ төрийн албаны шалгалт өгөөд тэнцээд орж ирж байгаа энэ хүүхдүүдийг ажлын байран дээрээ төлөвшдөг, чадваржддаг, манлайлдаг тийм сургалтын хөтөлбөр юмыг тэр агуулга юмнуудын мэдлэн боловсронгуй болгож гаргаж ажлын байран дээр нь мөнгөхийн бэлтгэх асуудлыг энэ төрийн албаны зөвлөл ёс зүйн хороо хийх ёстой. Тийм учраас би энэ төрийн албаны зөвлөл ёс зүйн хороо энэ зөвлөлүүдийн ажлын чиг үүрэгт энийг оруулж өгөх ёстой гэж ингэж ойлгоод байна. Энэ талаар ямар бодол байна вэ? Бид ер нь хүнээ бэлтгэх, төлөвшүүлэх, чадваржуулах энэ чиглэлээр баг юм хийгээд байгаа ус үлээ шүү. Дандаа хариуцлага ярьцгаагаал, стандарт ярьцгаагаал ингээл яваад байгаа ус юм билээ. Энүүнийг ер нь их бодох цаг болцсон. Энийг зөв хийх ёстой гэж. Дараагийн нэг зүйл төрийн албанд янз бүрийн тохиолдолд улсууд томилогдоод байна. Энийг хаах ёстой. Дандамаа тэр төрийн захиргааны өндөр албан тушаалууд дээр тавигдж байгаа улсуудыг авлигатай тэмцэх газраас бид дүгнэлт авч байгаа. Яг тэрэн дотроо энэ төрийн албаны зөвлөлөөс төрийн албаныхаа шалгуурыг хангаж байгаа юм уу гэдэг дүгнэлтийн давхар авдгаар эрх зүйн зохицуултыг хийж өгөх ёстой. Тэгж байж тэнд тэр цонхоор орж ирдэг имийг хаах, хаалтуур нь эрх зүйн зохицуулт нь хангагдах ёстой гэж ингэж ойлгоод байна. Энүүнийг одоо та бүхэн юу гэж ойлгож байна вэ гэдэг асуудал байна. Дараагийн нэг хэлмээр байгаа асуудал байгаа юм. Ерөөсөө биднээс энэ төрийн албан хаагчдын сахилга хариуцлага энэ элдүүлсэн юм ярихтаа дээд тушаалынхаа улсуудыг л гэдэг юм уу бас нэг жоохон гоочлох талын юмнуудыг нь дэвргэж байгаа юм шиг зарим тохиолдолд ийм л харагдаад байгаа л да. Нотлогдоогүй, үндэстэлгүй байдлаар төрийн албан хаагчдаа төрийн албан хаагчд нь матаад байгаа энэ үйл явцыг ер нь тогтоовол тэр худлаа асуудал гаргаад байгаа улсад ямар хариуцлага тооцох юм. Энэ ёс зүйн юм а энэ дотор оруулж өгөх юм уу? Тэр чинь ёс зүйн зөрчил мөн юм уу биш юм уу? Ер нь хамт олны уур амьсгалыг эвддэг, барьдаг тийм юм их байна. Энэ бол нийгмийн өөрийнх нь сэтгэл зүйн гажигтай холбоотой бодоход. Гэхдээ л бас энэ төрийн алба өөрөө манлайл байх ёстой юул энэ асуудлыг энэ хуулийн дотор бас зөв шигтгэ юмыг оруулж өгөх ёстой гэж. Нөгөө талд дан ганц тэр янз бүрийн зөрчлүүдийн тухай ярихаас илүүтэйгээр ажлын цаг ашиглалтаас ахгуулад бүтээмжийн асуудлыг ёс зүйтэй яаж холбох юм бэ? Одоо нэг бахан цаг нөхцөлсөн яг нарийнтай энэ сошиал заагэр За 95 амар төгс. Тэн дөөг амар төгс өрлөнө. За, гишүүний асуултанд хариулъя. Ёс зүйн сахилга хариуцлагатай холбоотойгоор хамтлаг соёлыг төлөвшүүлэх, ялангуяа хариуцлагыг дээшлүүлэх тогтолцоог бий болгох, урьдчилан сэргийлэх гэсэн энэ агуулгаар бол энэ шинэ хуулинд маань тодорхой одоо зөвхөлтүүд би болохоор тусгагдсан байгаа. Энэ хүрээнд одоо байгаа төрийн албаны хуулинд байгаа сургалт хөгжлийн асуудлыг бас нэлээд ойлтуул зохицуулахаар ялангуяа явж ажлын байр албан тушаалын
шаардлагад тавигдж байгаа сургалтуудын агуулгын хүрээг өргөжүүлэх байдлаар энийг одоо зохицуулна гэсэн юм зүйлийг бид харж байна. Ажлын байран дээрх сургалт ялангуяа харилцаа хандлагыг дээшлүүлэхэд энэ чиглэгдсэн байх олон төрөл арга хэлбэртэй байх гэдэг дээр бол төрийн албаны зөвлөл нэлээд өргөн хүрээнд ажиллаж байгаа. Одоогийн хууль тогтоомжийн дагуу мэрэгшүүлэх, чиглүүлэх, дунд болон богино хугацааны сургалтын агуулгатаа бид манлайлал, хариуцлагыг дээшлүүлэх, мөн дүн шинжилгээ хийх гих мэт одоо энэ шийдвэр гаргахад шаардлагатай энэ бусад ур чадваруудыг цогц чадамжийн хүрээнд бид нэр суулгана гэсэн энэ асуудлыг тусгасан. Мөн арга зүйн хүрээндээ бас Улсын хэмжээнд нэгдсэн байдлаар вебинар сургалтыг бол бид нэр тогтмолжуулж явуулж байгаа. Энэ сургалтын үндсэн агуулга бол одоо харилцаа хандлага, ёс зүй, хариуцлага дэвшлүүлэх чиглүүлсэн ийм сургалтууд байгаа. Бид өнгөрсөн одоо өнөөдрийг хүртэл одоо хийгдэж байгаа сургалтанд маань энэ цахим сургалтынхаа хүрээнд 47,500 гаруй одоо албан хаагчдыг хамруулад одоо үр дүнгээ тооцож ажиллаж байна. Мөн одоо энэ хариуцлага тооцох механизмыг хэрхэн яаж бүрдүүлэх юм бэ? Зөрчлийн ялгаа ялгамж нь ямар байх юм бэ гэдэг маань энэ шинэ хуулийн зохицуулт дээр хэн хаана мэдээлэл гаргах, эргэж яаж хариуцлага тооцсноо одоо олон нийт болон иргэдэд мэдээлэх энэ зохицуултыг тусгаж өгсөн. Ингэснээрээ бидний одоо төрийн албаны хуультай хамт нэгдсэн зохицуултанд ороод бүтээмж гэж яриад байгаа ялангуяа тэр албан тушаалыг хариуцж байгаа албан хаагч маань хэрхэн яаж үр дүн гаргасан бэ гэдэг энэ механизмыг болоо нэгдсэн байдлаар зохицуулах боломж бүтнэ гэж бид тооцож байгаа. Сургалт хөгжлийнхээ асуудлын хүрээнд удирдлагын акциямтай бид энэ хөтөлбөр агуулгуудаа илүү өргөжүүлэх, ялангуяа бийтасан ёс зүйн чиглэлийн сургалтын хөтөлбөрийг бид нар бий болгоод эхэлж орж байгаа албан хаагчдад хэрхэн ямар одоо сургалтын чиглэл өгөх вэ? Дунд болон одоо дэд түвшний албан тушаалтнуудад тэрнтэй холбоотой ажил үүрэгтэйгээ холбоотойгоор ямар илүү өндөр шаардлага тавигдах уу гэдэг энэ сургалтын агуулгуудыг албан ёсны олгож оруулах ёстой гэдэг ийм байр суурьтай байгаа. За баярлалаа. За Батман Могийн Батард нэг шүү. Хөл санаачлагч. За Авачрал гишүүн бас бусд гишүүд маань хэлж байгаа энэ төрийн албан хаагчдын эрх ашгийг хамгаалах за сайжлах юм бол нийгмийн баталгаатай холбоотой асуудлууд байна. Энийг одоо зөвхөн нь бусд хууль тогтоомжуултаа уйлдуулж энийг шийдэх шаардлага байгаа хаа гэж. Төрийн албаны зөвлөлтөд бид нар бол энэ жил гарны хугацаанд нэлен үр дүнтэй хамтран ажиллаж байгаа. Төрийн албаны зөвлөлийн тайлан ёс зүйн хэлбэрлэх байнгын ороо авч хэлсэн. Тодорхой үр дүн гарчээ гэдэг ийм дүгнэлт ирүүлсэн. Үндсэндээ улсын хэмжээнд энэ 25-аас дээш албан хаагчтай байгууллагууд ёс зүйн зөвлөлөө байгуулсан. Миний дөрөвний хэлдэг жишгийн дагуу одоо байгуулад ингээ үйл ажиллагаанууд үндсэндээ жигдэрч байр гэсэн ийм дүгнэлтийг бол бид хийсэн байнгын хорон дээр. За нөгөө талынх нь юм бол энэ цалин нийгмийн баталгаатай холбоотой юм дээр нэг төр тодорхой бодлого гаргахгүй л хуучин тогтолцооны үеиг шиг одоо хөдөлмөр цалин хөлсний улсын хороо гэж бийдаасан агентлаг хороо хариуцж ирсэн. За зүгээр тэр жишг нь ямар бахийн гэхдээ нэг ялгамжгүй тогтоохгүй болохгүй байна. Ямар шалтгаанаг мэдхгүй энэ үе үеийн парламент бол хамгийн түрүүнд одоо шүүх энэ хуулийн байгуулгын цалин нэмэл гэдэг. Ер нь одоо нэгдсэн нэг тийм ойлголт байдаг шүү дээ. Боловсролдоо бага мөнгө зарах юм бол шоронд их мөнгө зарна гэж. Тэгээ энэ зарчмаар л одоо бид яваад байгаа нэг ийм зүйл байна. За хамгийн гол юм бол энэ төрийн албаны салбарын цалин хангамжийн одоо ялгамжгүй байдлыг бид нэр анхаарч үзэхгүй бол за мэдээж одоо инфляц үнийн өсөлтгээд олон зүйл нөлөөлж байгаа. Гэхдээ эн чинь суур нөлөөлөд байгаа зүйл чинь ийм зүйл байна шүү. Бодит байдал дээр суман дээр яваад очих юм бол одоо эмнэлэг сургууль багш эмчнэрийн цалин бол яг уу одоо их биш юм а гэхэд тэр хэмжээнд хүрэлцэхэр байдаг. За нэг сая орчим төгрөг шийдэг юм ингээд бодоход. Гэтэл чинь одоо нэг 5-600 мянган төгрөгөөр төрийн албанд энэ хамгийн газар бүх шатны төрийн албанд ажиллах хүн олдохгүй байж тээ. Хүний нөөц боловсон хүчинтэй холбоотой юм а давхар анхаарах хэрэгтэй гэж. Тэгээд төрийн алба бол сэтгэлийн алба, нэр хүндийн одоо алба. Тэм учраас энэ хандлага төлөвшил ухамсарыг яаж одоо суулгах юм бэ? Хуучин тогтолцооны үйлдэлч нь Монгол улсын их сургуульч нь бол төрийн одоо боловсон хүний нөөцийн одоо суурь нь байлаа шүү дээ. Одоо төрийн албаны зөвлөлтөд бид яриад энэ ядаж төрийн өмчийн одоо томоохон 6 ихтэй зургуулуудтай
ажил яа. Үнэндээ бол одоо төрийн албанд авах хүмүүсд авсан хойноо ажиллаж байгаа хүмүүсийн харьцаа хандлагын тухай асуудлыг яриад сууж байгаа гэдэг бол үнэхээр харамсалтай асуудал байхгүй. Харьцаа хандлага төлөвшлийн асуудал бол хүн өсгөр орчин төр гэр бүлдээ олж авах хэрэгтэй. Сургуулийн өмнөх боловсролоос баг сургуультай энийг бол одоо ингээд цэгцэнд нь оруулаад тогтоод энээс хойш бол одоо мэдлэг оюуныг хураах, мэрэгжлээ чадвараа эзэмших ийм зүйл рүү явах хэрэгтэй шүү дээ. Тэгэл одоо Монголын нийгэм өнөөгийн байж байгаа байдал бол ийм байгаа. Тийм учраас энэ бүх төвшөнд нь одоо нийгмийн соён гэгээрэл харилцаа, хандлага, төлөвшил энэ ёс зүйн асуудлыг үнэ цогцоор нь авчиж зүггүй бол одоо өнгөн талд нь л яриад байх ийм зүйл гарна гэж. Ийм зүйлийг би хэлий. Тэгээд одоо энэ салбарын нэг хууль орж ирэхээр зэрэгэл ерөөсөө одоо оронтой санал ширээ. Тэгээд цалин, тэгээд тэр салбарынхны одоо нийгмийн баталгаатай холбоотой асуудлыг нэг ойчин сойчин хооронд нь өрсөлдүүлсээр байгаад бүр сэглээд бүр юугаа ч алдлаа шүү гэдгийг би одоо энд бүр хэлмээрсэн гэдэг байна. За, Булааны Бэйсэн гэшүү.